1996 онд Перу улсын 14 алан хэдэгчд Японы элчин Сэдиамиг эзэлж 100 гаруй хүнийг барьцаалан 126 хоног хилэлцээр хийжээ. Энэ бол төрийн өндөр албан тушаалтнууд оролцсон дэлхийн хамгийн том террорист халдлага. Перу улсад Тупак Амару хэмээх хувьсгалт хөдөлгөөний байгууллага байдаг нь алан хэдэх байгууллага. Дэлхийн нийтийг цочирдуулсан Перу дэх Японы элчин Сэдиамныхныг барьцаалсан хэргийг энэ байгууллага санаачилсан. Тупак Амару байгуулга нь 1984 онд байгуулагдсан байна. Перугийн зүүн хэсэгт орших Хуалажиа голын хөндөд үйл ажиллагаагаа явуулдаг бөгөөд харт амхны наймчдыг заналхийлж шантажилж мөнгө олдог байв. Эдгээр хүмүүс хэд даврагсдаг бодвол зүгээр л нэг нь дээрэмчд. Байгуулагдсныхаа дараачаар тэд бизнесменүүдийг хулгайлж цагдаа нарыг хөнөөж эхлэв. Баячуудыг дээрэмдэж ядууст тусалж байна хэмээн зарласан. Тэр ч байтугай төртөө шууд сөргөлдөв. Төрийн албан хаагчдыг хөнөөж засгийн газрын байгууллагууд болон эдгээрийн ойр орчинд тесрэх бөмбөг дэлбэлж хэд хэдэн террорист ажиллагааг зохион байгуулжээ. Тэд шинэ хэлбэрийн социалист нийгмийг байгуулахыг хүсч байв. Перугийн засгийн газар эдгээр хүмүүсийг дарахын тулд асар их хүн хүч материалын нөөцийг зарцуулсан. Үүний үр дүнд бараг 450 гишүүнийг нь шоронд хорьсон байна. Перу улсад террорист үйл явдлууд байн гардаг бөгөөд террорист халдлагын улмаас өнөөдрийг хүртэл 25,000 орчим хүн амьрагджээ. Перу дэх Японы элчин Сэдиамиг барьцаалсан хэрэг тухайн үеийн Перугийн шинэ ерөнхийлөгч Альберто Фужиморигийн хүнээс эхэллээ. Тэр бол Япон гаралтай хүн. Түүнийг ерөнхийлөгчийн албан тушаалд орсны дараа Перу Японы харилцаа улам бүр ойртсон ба тэр энэ судалдаа 10 жил суусан. Энэ хоёр орны эдийн засгийн худалдаа маш их байсан бөгөөд Японч Перу улсад их хэмжээний санхүүгийн дэмжлэг үзүүлж эдийн засгийн тусламж нь 227 тэрбум ам.долларт хүрчээ. Перу улс эдийн засгийн хурдцтай хөгжлийнхөө дараа дотоодын терроризмыг дарах ажлыг ихээхэн бэхжүүлв. Япон гаралтай ерөнхийлөгчийг арт түмэн маш их харилдаг бөгөөд түүнийг алан хэдэгчдийн дайсан гэж нэрлэж байсан. Энэ нь Тупак Амару бүлгэллийн бослог гаргахад үргэсэн байна. Тэд байгуулгынхаа гишүүдийг аврахын тулд төр сануулга өгөхийн тулд олон удаа барьцаалах ажиллагаа явуулсан. Тупак Амару байгуулагч мөн хевлэл мэдээллийн бичлэг илгээв. Энэ бичлэгэн дээр нэгэнгэр байгуулгынхаа гишүүдийг суллуулахын тулд хүмүүсийг барьцаалах аргыг үргэлжлүүлэн ашиглах болно гэж мэдэгджээ. Ингээд удалгүй тэд Перу дэх Японы элчин Сэдиамиг онилж Японы эзэн хаан Акихитогийн 63 насны төсөн өдрөөр халдлага үйлдэгээр төлөвлөжээ. Тэдний зорилго нь Япон тэргүүтэй Перугийн засгийн газартай илд сөргөлдөх явдал байсан ба энэхүү террорист халдлагаар төр засагтай шахалт үзүүлж тус байгууллагын 400 гаруй гишүүнийг суллуулах байв. Энэхүү байгууллагын удирдагчийг Нестор Серпа Картолини гэдэг. Цаашид түүнийг Нестор хэмээн товчлох болно. Энэ үйл явдлаас өмнө тэд урт хугацаанд цэргийн бэлтгэл болоод тэдний сэтгэл зүйн бэлтгэлийг хийжээ. Ингээд 1996 оны 12-р сарын 17-нд ажиллагаа эхлэв. Хэдхэн хоногийн дараа Японы эзэн хааны төрсөн өдөр тохиох байсан ба энэ үед элчин Сэдиаманд хүлээ авалтын арга хэмжээ хэдийн эхлээд байв. Тэр шөнө алан хэдэгчд төргөн тусламжийн машиныг булан авч элчин Сэдиамны хашаанд амжилттай нэвтэрчээ. Энэ үед Японы элчин Сэдиаманд төрийн албан хаагчид болоод олон дипломатч цуглаад байсан. Ингээд хашаанд нэвтэрсэн алан хэдэгчд машин дэлбэлэн бүх хүмүүсийн анхаарлыг татав. Агшин зурд хүлээ авалтын тахим ширүүн хашгираан уйлах чимээгээр дүүрсэн байна. Аюулгүй байдлын ажилтнуудыг төвгүй дарж тухай үед элчин Сэдиаманд эзэн хааны төрсөн өдрийг тэмдэглэж байсан төрийн өндөр албан тушаалтнууд болон дипломат төлөөлөгчдийн бүгдийг нь барьцаанд оруулав. Барьцаанд орсон хүмүүсийн дунд Перугийн гадаад иргэн сайд дээд шүүхийн шүүгч. Тэр бүхэл терроризмтэй тэмцэх цагдаагийн командлагч нар хүртэл байсан. Энэхүү алан хэдэх ажиллагааг дэлхийн түүхэн дэх өндөр албан тушаалтнууд нэгдүгээр барьцаалагдсан эрэг гэж албан ёсоор тооцдог. Ингээд гол хүмүүсээс босож очдыг доод талын өрөөлөө оруулсан. Элчин Сэдиамиг эзлэх үйл ажиллагаа ердөө 15 минутыг л зарцуулав. Гэхдээ барьцаалагдсан гадаад эмэгтэй хүмүүсийг ихний шөндөө сулсан ба 5 хоног өнгөрөхөд Перу болон Япон иргэдээс босод гадаад ирчүүдийг суллан явуулсан. Үүний дараа үдэдэгч Нестор Перугийн томоохон хэвлэл мэдээллийн хэрэгслүүдийг дуудав. Аймшигт уур амьсгалыг үзүүлж ерөнхийлөгчтэй бичлэн хэлэлцээр хийхийг хүссэн. Тэр ихтэй
Tupac Amaru'гийн бүх хоригдлуудыг суллахыг шаардсан ба эс бүгөөс бүх хүмүүсийг алах болно гэв. Перугийн цагдаа нар хэргийн газар руу яран очиж элчин сайдын яамны доторх нөхцөл байдлыг судлахаар ойр орчмын өндөрлөг газруудыг хурдан эзэлж мөн хилэлцээрийн мэрэгчлэнүүдийг Нестортой холбохоор ажиллав. 1996 оны 12 сарын 22-нд Перугийн ерөнхийлөгч Альберто Фухимори 4 минутын турш телевизээр үг хэлэхдээ барьцаалагдсан хэргийн талаар олон нийтэд анх мэдэгдэв. Хэд хэдэн хилцээр хийсний дараа Нестор өндөр настан эмэгтэйчүүд хүүхдүүдийг суллахыг зөвшөөрсөн. Удалгүй барьцаанд байсан 200 гаруй хүнээс 80 гаруй хүнийг сулсан бөгөөд тэдний дотор ерөнхийлөгчийн ээж хүртэл байлаа. Дараа нь Перугийн ерөнхийлөгч Альберто хүртэл хэргийн газарт ирэв. Тэр хийсэн үгэндээ халдагчдыг буруушааж бүх шаардлагыг нэцсэн. Тэр алан хидагчдад бууж өгөхийг хүссэнгүй, ингээд хоёр тал мухардалд орсон. Ерөнхийлөгч Тупак Амуру байгууллагын 400 гаруй гишүүнийг судлахыг эрс татгалцсан байна. Наастерч гэсэн маш хатуу байр суурьтай байсан ба Тупак Амуру байгууллагын гишүүдийг судлахыг зөвшөөрөхгүй бол элчин сайдын яамны барьцаанд байсан хүмүүсийг суллахгүй алж эхлэн гэв. Харин хилэлцээрийн хооронд Перугийн цагдаа нар газар доорх гарцуудыг ухахаар цаг хугацаатай уралдаж байлаа. Гацаанд орсон тохиролцоо олон хоногийг авж байсан ч хонгил ухах ажиллагаа явсаар байв. Үүний хажуугаар Колумбийн засгийн газраас 100 чин үрэгтэй оролцож эхлэв. Хэрвээ хүмүүсийг суллавал Колумбус Несторт өөрийн усыг орогнол болоод дээд хэмжээний хамгаалалтыг амлав. Гэхдээ Несторийн зорилго хувирсангүй, Перугийн ерөнхийлөгч нэгч хоригдлыг сулсангүй, ингээд цаг хугацаа явсаар л байлаа. Бүхэл бүтэн 126 хоног буюу 4 сар үргэлжилсэн барьцаа дэлхийд ховор тохиолдол байв. Ингээд хэрэг ихснээс 100 гаруй хоногийн дараа гэхэд элчин сайдын яамлуу газар доор 5 замаар хонглийг ухсан байв. Нууц хонглолд 200 тусгай зэрэг бэлэн болов. Алан хэдэгчдийн анхаарал энэ үед хэдийн сулрч гаднаас шаардлагаар орулсан арх дарсаа уун зугаацх нь илбэгшээд байсан. Ингээд 126 хоногийн дараа буюу 1997 оны 4 сарын 22-нд ажиллагаа эхэлсэн. Ингээд агшин зур элчинлүү тусгай албаны зэргүүд нэвтэрч алан хэдэгчдийг дэлбэлж буудаж устгаж эхэлсэн. Учир байдлыг ойлгосон Нестор хид хэдэн барьцаанд байгаа иргэдийг урдаа барин зүхтах гэж оролдсон боловч тусгай албадын суманд өртөж газар дээрээ үхв. 14 алан хэдэгчдийг бүгдийг нь устгасан ба нэг барьцааны иргэн мөн 2 цэрэг амиа алдав. Сүүлд барьцаанд үлдсэн 72 хүнийг аварч чадсан ба эдгээр хүмүүсийн дунд 3 армийн генерал, 5 хурандаа, 1 дид адмирал, 2 конгрессийн гишүүн, 2 элчин сайд болоод Өмнөд Америкт Fujita, Mitsubishi, Panasonic, Toyota зэрэг компаниудын гүйцэтгэх захирлууд багтсан байж. Гэвч эдгээр 100 давсан хоногт барьцааны хүмүүсийн сэтгэл зүй аль хэдийн ёролдоо тултал унасан байлаа. Тэдний сэтгэл зүйн сүрлэг магадгүй хизээш эдгэж чадахгүй хэмээн дурсдаг байна. Энэхүү хэрэгт оролцсон босад бүлгийн гишүүдийг буулгаж авснаар Амару Шакур бүлэг бүрэн хэмжээний ялагдал хүлээжээ. Энэхүү энэ түрээд энэ дугаар маань өндөрлөж байна. Мэдээж бидний сувгийг дэмжин subscribe дараарай. Тэгээ дараа дараагийн дугаараар иргэд уулзъя.